Татварын багц хууль буюу татварын ерөнхий хууль, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хууль, хүн амын орлогын албан татварын тухай хууль болон эдгээрийг дагалдсан хуулиуд ээлжид бус чуулгандар батлагдсан. Тэгвэл татварын багц хууль нь Монгол Улсын ерөнхийлөгч бүхэлд нь хориг тавьсан байна. За хуулийн шинжилсэн найрлагын төсөлд үндэсний эрх ашигт үүл нийцэх, сөрөг үр дагавар бүхий ноцтой олон асуудал тусагдсныг засаж залруулах шаардлагатай гэж үзсэн байна. 2019 оны 5 сарын 8-ны өдөр ерөнхийлөгчийн том газарт ирүүлсэн. Тэгэд эдгээр хуулиуд дээр урд нь ерөнхийлөгч батлагдахын өмнө энэ газар чинь болохгүй байна гэдэг бичиг өгч ирсэн. Тэрийг үл тоогоод баталсан учраас ерөнхийлөгч бол хориг тавьсан байгаа. Зарин сангийн сайд Монгол Улсын ерөнхийлөгчийн тавьсан хоригтой санал нийлэхгүй, үнслэлгүй, судалгаамуудаа хууль дотор байгаа зүйлээ ойлгоогүй хориг тавьсан гэж мэдгдлээ. За тухайлбал ерөнхийлөгч үе шилжүүлэлтийн мөнгөн хөрөнгөжүүлэлтийн дүрмийг тордуулсан гэж үзсэн бол сангийн сайд дордуулаагүй, харин ч энэ залт нь өмнө татварын хуульд байгаагүй учраас шинээр нэмж оруулсан нь зээлчих зэрэглийг нэмэгдүүлэхэд сайн талтай гэж тайлбарлсан байна. Зөвхөн гишүүдийн зүгээс ч гэсэн өөрсдийн байр суурийг илэрхийлжээ. Нэгдүгт энэ хоригийг нэгдүгт хүлээж авах боломжгүй. Хоёрдугаар дотор нь тэр хориг дотор байгаа зүйлүүд бол үндэслэлгүй хүлээж авах боломжгүй. Монгол Улсын эдийн засгийн өсөлтийг хааж боосон нөгөө хилцүүдийнхээ эсрэг ийм хориг болоод байгаа маа гэдэг хэлий. 3 тэрбум төгрөг хүртэл татвар нотлох орлоготой аж ахуй нэг гэж 10% татвар төлдөг бол 6 тэрбум болгож өсгөж өгсөн. Энэ өсөлтүүдийг энэ одоо өөрчлөлтүүд бол манай бизнес хэрэглэгт бол ашигтай. Татварынхаа бааз хувийг өсгөх, татварынхаа үр хэмжээг бууруулж байгаа. Энэ утгаараа бол их сайн хууль болсон гэж үзэж байгаа. Ер нь бол татварын хуулийн дээр ерөнхийлөгч хилдэж байгаа юм. Ерөнхийлөгчөөс бол ерөнхийлөгчийн зүгээс бол тодорхой саналууд ирсэн. Энэ саналуудыг бол хилцүүлгийн явцад бид нар бас авч болох саналуудыг бүгд нь бол өсөх хөлөнгөшүүд оруулсан гэж үзэж байгаа. Тийм учраас ирсэн одоо яг цаасан дээр болсон хоригийнх нь үүтэ уйлдуулад их хурл өсөсөг хилдэж таарна. Мөн уул уурхай ашиг математикийн тусгай зөвшөөрөл бүрээр тайлан гаргахаар хуульд тусгасан байсныг бөөнтөн тагнах саналыг ерөнхийлөгчийн зүгээс оруулсан байна. Тэгвэл ашиг математикийн тусгай зөвшөөрөл бүрээр тайлан авахгүй бол нэг тайлан дээр ашигтай, нөгөө тайлан дээрээ гаргасан алдаагаа холж бичээд татвар төлөхгүй болчих эрсдэлтэй гэж тайлбарлжээ. Зөвхөн арилжааны банкуд гаднаас хөрөнгө татахаар 10% татвар авдаг байсныг 5% болгосон нь гадны банк хүүтэй санхүүжлэлийг нэмэгдүүлэх, цаашлаа зээлийн хүүг бууруулах боломжтой хууль гэж тайлбарлж байна. За ямар ч тач татварын багц хуулийн тавьсан ерөнхийлөгчийн хоргийг засгийн газрын төвшөнд хүлээн авах боломжгүй гэж үзэж байна. Харин улсын хурлаас ямар шийдвэр гаргахыг харахад үлдэж байна.